Бид мэдээллийг төр ордон шууд дамжуулан хүргэж байна. Тэгэхээр эх оны төсвийн төслийг хилцэж байгаатай холбогдвол бид хүний эрхийн үндэсний комиссын төсөв санхүүгийн асуудал ер нь эх онд хэрхэн суу за сүүлийн үед нийгэмд бол хүний эрхийн зөрчил бол удаа дараа бол гарахгүйсэн. Тэгэхээр энэ асуудал үндсэн чигүүргийн байгууллага нь хэрхэн ажиллаж байна гэдэг асуудлын үрээнд комиссын дараа хунангаас зарим зүйлийг шууд тодруулах үү. Тэгэхээр төсөв хилцэж байна тийм ээ. Танай комиссын хувьд ер нь хөрөнгө санхүү хэр тавьж өгдөг вэ? Асуудал бол нийгэмд их гарч байна. Ялангуяа хүний эрхийн зөрчилтэй. Энэ бүхэнд бол төдийлөн хурц бас хамгаалтаасаа ажиллаж чадахгүй л ах шиг байна л та. За тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссын төсвийн хувьд бол үе шаттайгаар нэмэгдэж байгаа. За хүний эрхийн үндэсний комиссын дэргэд шинэ хүний эрхийн механизмуд байгуулагдсан. За үүнтэй холбоотой бол төсөв бол нэмэгдэж байгаа. За 2021 онд 1.4 байсан бол 2022 онд бол 3.2-оор батлагдаад тэгээд нөгөө төсвийн дотоод хараад 2.7 болж одоо төсөв бас буурсан. За 2023 онд бол 4.5 тэрбумын төсөвтэй. А энд бол ямар нэгэн хөрөнгө оруулалт байхгүй. Үндсэндээ бол үйл ажиллагааг бол олон нийтэд хүргэх, үртэмжтэй болох тал дээр бол анхаарч энэ төслийг бол одоо боловсруулсан байгаа. Тэгээд ямар ч л өсөн өдрийн байдлаар бол сангийн яамнаас манай төсвийг бол алсан зүйл бол байхгүй байгаа. За мэдээж хэрэг улс орны нөхцөл байдал дээрээс нь эдийн засгийн нөхцөл байдал бол хүнд байгааг бол ойлгож байгаа. А гэсэн хэдий ч хүний эрхийн үндэсний комиссаас бол улсын төсөв бол хүний эрхэд суурилсан байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл наад захын хэрэгцээ тэр төрийн үйлчлэгээ хүрэхэд хүрэлцүүц тасалдахгүй байх ийм одоо нөхцөлийг бүрдүүлсэн төсөв байх хэрэгтэй гэдэг ийм байр суурь. Одоо сүүлийн үе дараа нэг ийм нийгэмд ажиглагдчихсэн шүү дээ. Хүний одоо эрхий тэгш бус те нэг ялгарлан гадуурдаг юм ийм байдлаар нөгөө байдлууд байна гэж шүүмжилдэг хүмүүс. Энэ дээр бол яг цагдаагийн баг, хууль хэлтийн баг одоо шалгадаг, тогтоодог ажилтай. Хүний эрхийн байгууллага оролцоо их бага байна гэж. Та усаа ингэж төсөн маань ингэ 4.2 тэрбум бол нэмэгдсэн гэж. Энэ оролцоог хангад яг та үг өндөрлөлттэй зүйл байгаа. Энэ оролцоо хана асуудал байгаа. Яаж ажиллах вэ? Яг хөрөлцөөний хувьд бол хүний эрхийн үндэсний комисс 2014 оноос хойш орон нутгад нэг алба хаагч одоо ажиллаж байгаа. Өөрөлд манай үндсэн одоо алба хаагч орон нутгад одоо хүний эрхтэй холбоотой альва асуудал зөрчил дээр гарах тохиолдолд бол бидний бол мэдээлэл хангадаг юм байна. За орон нутаг гэдэг маань бол нөгөө төв аймгийн төв дээр яриад байгаа юм. Аймгийн төвөөс цаашаага суман төрд ажиллахад бол өндөрлөлттэй. За өнөөдрийг хүртэл бол одоо аймагаас суманд ажиллах хурд ажиллах төсөв болоод ерөөсөө тусгагддаг байсан. А энэ жилээс бол бид нар бол төсөвтөө оруулаад багтаагаад энэ дээр бол тодорхой хэмжээний төсөв одоо хуваарлуулж байгаа учраас энэ дээр бол бас ахиц гарна гэж харж байгаа. А хүний эрхийн зөрчил одоо ингээд олноор гарч байгаа гэдэг асуудал бол би бол нэг талаараа сайн гэж харж байна. Ягаад гэвэл ард иргэд маань хэрсүү болж байна. А альва асуудалд одоо ингээд ач холбогдол өгч байна. Хүний эрхийн зөрчил болохгүй байна. Хүний эрх энэ зөрчигдөж байна гэдэг хэлж дуугарч байна. Энд бол сэтгүүлчид ялангуяа та бүхний оролцоо бол хамгийн чухал байгаа. Тэгэхээр энийг та хэд маань ингээд гаргаж ирж гэн хөндөж гэн гэдэг бол маш хэрэгтэй. Урд нь бол эн чинь бол одоо нуугдмал байгаад байсан байхгүй. А гэтэл эн чинь юу хэлээд байна вэ гэхээр иргэд маань бас мэддэг боловсруулалт өдөөлж гэн энэ нийгмийн болж утгагүй байгаа юм нэг дугардаг бас оролцоогоо ингээд нэмэгдүүлж байгааг хараад байна л та. За тэгэхээр энийг дагаад бол мэдээж хэрэг хууль сахиулах байгууллагууд юм уу үнийхэн байгууллага бол үйл ажиллагаагаа улам эрчимжүүлэх ёстой. Улам хөрөлцөөтэй болох ёстой. Тэгэхээр энэ дээр бол анхаарна. А тэгээд та бүхэн мэдж байгаа төрөн бас хэлсэн 3 шинэ механизм комиссын дэргэд байгуулсан. За энийг бол одоо бэхжүүлэх, энийг илүү хүртээмжтэй болгох тал дээр бол анхаарч байна. А мэдээж хэрэг үний хажуугаар бол үндсэн ажиллагаа бол хийж байгаа. Энэ жил бол хүний үндэсний комисс хүүхдийн эрхийн чиглэлээр бол маш тодорхой хоёр одоо ажлыг бол хийж байгаа. За энэ юу вэ гэхээр хүүхдийн эрхийн хөлдсөн хорооны үйл ажиллагааны тэнэг шалгалтыг хийж байгаа улсын хэмжээнд. За дээрэс нь ерөнхий боловсролын сургуулийн дотоод байранд тэнэг шалгалтыг хийж байгаа. Тэгэхээр энэ бол эрхчлэлийн хүний эрхчлэлийн талаарх илтгэлд бол тусгагдана. Тэгэхээр энэ дээр бол маш олон асуудал үүсэж байгаа. Энэ дээр хамгийн гол нь хүүхдийн эрхийн асуудал үүсэж байгаа. Онгорсоор одоо танад иргэдэд хандж байгаа нийт гомдлын дийлэнх нь одоо ямар асуудлаар эрхэн зөрчигдөд юм бэ? Тэгэхээр мэдээж хэрэг хүний эрхийн үндэсний комисс хийж байгаа гомдлын тоол нэмэгдэж байгаа. Жил болгоно нэмэгдэж байгаа. За ковид үед бол хамгийн өндөр байсан. За үүнээс ингээд үзэх юм бол хөдөлмөрт хэрэгтэй холбоотой гомдол одоо нэдэдгүй ч ингээд дарддаг. Өөрөөр хэлбэл хөдөлмөртэй холбоотой ажлын байрны дарамттай, ажлын байрны бэлгийн дарамттай холбоотой, цалин хөлстэй холбоотой, тэгээд халамжтай холбоотой гомдлоо. За дараагаар нь бол энэ шүүх одоо чудрах шүүхээр шүлэх хэрэгтэй холбоотой өөрөөр хэлбэл хөлс байгуулгын үйл ажиллагаатай холбоотой юм гомдлоо гэж байна.